За, та бүхэн тарнаа уншаад сууж байгаарай. ངས་འདི་སма འགྲེལ་བཤད་རྒྱག་གི་ཡིན། Тэгээд тэгэх зуур нь би энэ талаар жоохон тайлбар ярина. ང་ཚོ་ཆོས་གང་དང་གང་བྱེད་པ་ཡིན་ན་ཡང་ཐོག་མཐའ་གཉིས་ལ་བྱ་བ་གཉིས་ཟེར་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད་བ། За, бид номын үйл юу хийж байлаа гэсэн эхэн хадгийн хоёр үйл чухал гэдэг. ཐོག་མར་ཀུན་སློང་ཡག་པོ་ཞིག་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Эхэнд нь сэдэл асар ариун байх нь чухал. མཇུག་བསྔོ་བ་སྨོན་ལམ་ཡག་པོ་ཞིག་བྱེད་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгээ адаг буюу төгсгөлд нь зориулга ерөөл сайтар хийгээд ཨོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ཙམ་པ་ལ་ད་ཁྱེད་རང་ཚོ་ཧ་ཅང་གི་སྐལ་བ་བཟང་པོ་རེད། За, ингэж үлдэж чадвал та бүхэн үнэхээр буян сайтай. དེ་འདྲ་ཡིན་དུས་ཅིག་གོ་སྐབས་བཟང་པོ་འདི་ལ་ཁྱེད་རང་ཚོ་གོ་སྐབས་འཇུ་ཐུབ་པ་དེ་དཔེ་ཡག་པོ་རེད། Энэ сайхан боломжийг ашиглаад авч чадж байгаа нь их чухал. དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་ཀུན་སློང་ཡག་པོ་ཅིག་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད་བ། Тэгэхээр энэ боломжин дээр сэдлээ сайхан байгуулах нь их чухал юм аа. ཆོས་ཆོས་སུ་འགྲོ་བ. Ном номонд одох. ཆོས་དེ་ཐེག་པ་ཆེན་པོ་ཆོས་ལ་འགྲོ་བ. Энэ ном маань их бүлэгний номонд одох. རང་རྒྱུད་ལ་ཕན་པ. Өөрийн сэтгэл үндэсэнд тус гарах. ཚེ་འདི་དང་ཕྱི་མ་གཉིས་ཀ་ལ་ཕན་པ. Энэ нас хийгээд хойд насанд ч гэсэн тусаа өгөх. 어, 다 ཆོས་བྱེད་སྟངས་ཤེས་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད་བ། За, ийм хэмжээний тустай номыг хийж мэдэх нь их чухал юм аа. ང་རང་ཚོ་དངོས་ནས་ཡ་དངོས་སུ་བྱ་བ་ཞོག་ནས་མ་ནི་དུང་ཕྱུར་ཏག་ཏག་ཏག་འདོན་གི་ཡོད་རེད་བ་ཟླ་བ་གཅིག། Тэгэхээр нэг сарын хугацаанд бүгдөө бүр биеэрээ бодиттой ирээд цаг хугацаагаа зарцуулаад манийг дүнчүүр хүргэж хамтдаа тоолж байгаа. 어, དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་ཀྱིས་ཡོང་སྨོན་ལམ་རྒྱག་སྔགས་བགྲང་ད་དངོས་གནས་དྲང་གནས་འདི་ལས་ལྷག་པའི་ད་གོ་སྐབས་ཤིག་ཡོད་མ་རེད། Тэгэхээр оролцож байгаа хүмүүсийн зүгээс өөрт байгаа боломжийн хэрээр хүрэлцэж ирээд энэ мань унших, тун барих хурал номонд идэвхтэй оролцоод тэгээд чадах чинээгээрээ маань олон удаан уншаад оролцуулсан. ཇི ман түндрү ло རྟག་པར་ཚོགས་ཀྱི་ཡོད་རེད་བ། Ер нь энэ маний бүтээл маань жил бүр зохион байгуулагдаж байгаа. Энэ ད་ལོ་དམིགས་བསལ་ཞིག་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། Энэ жил бүр тусгай нэг жил байна. དེ་ག་རེ་ཆོས་ཚོགས་བཙུགས་ནས་ལོ 50 རེ 60 རེ་ཨ་ནེ་ཆིག་ཁྲི་དང། Хэдэн жил болсон байна билээ? Нэг 50 хэдэн жил жүвшил болсон. མ་རེད་ཆོས་ཚོགས་སྤྱི་ཡོངས་ཤིན་ཆོས་ཚོགས। Нийтийн төвүүдийн гэж бүх төвийн. Их бүлэгний төв байгуулагдсан л юм шиг. ཆོས་ཚོགས་བཙུགས་ནས་ལོ་ག་ཚོད་རེད་ཅེས་ཀྱི་དེ་རེད་བ། འཛམ་གླིང་འདི་ཚང་མ་ལ་མ་ནི་དུང་དུ་ཚོགས་ཀྱི་ཡོད་རེད་བ། 50 50. ཟླ་བ་གང་ནས་གང་བར་དུ་རེད། དེ་མ་ནི་དུང་དུ་ཚོགས་ཟླ་བ་ག་རེ་ནས་ག་རེ་བར་དུ་རེད། Олон нийтийн энэ мань бүтээл гаргагдсан шүү дээ. Тэр хэзээнээс хэзээ болсон. འདི་མ་རེད་སྤྱིར་བཏང་འཛམ་གླིང་ནང་ཟེར་གྱི་ཡོད་ད། ཆོས་ཚོགས་ཚང་མ། འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ཙམ་པ་ལ་ད་ད་ལོ་དེ་བཟོད་པ་རིན་པོ་ཆེ་ཆོས་ཚོགས་ད་འཛམ་གླིང་ནང་དབུ་བརྙེས་ནས་ལོ 50 ཆགས་ཀྱི་ཡོད་རེད། Ер нь их бүлэгний төв маань анх ер нь энэ дэлхий дээр үүсгэн байгуулагдсанаас хойш 50 жил өнгөрсөн байна. འོ་དེའི་རྗེས་དྲན་གྱི་ཆེད་དུ་སྤྱི་ཟླ་ལྔ་པའི་ཏ་རིག་ཨ་ནི 17 ནས་སྤྱི་ཟླ 11 པའི་ཏ་རིག་གཉིས་བར་དུ་ལ་ཨ་ནི་མ་ནི་དུང་ཕྱུར་བསགས་ཀྱི་ཡོད་རེད། Тэгээд энэ 50 жилийн ойд зориулаад бүх нийтээр одоо дэлхий дээр байгаа бүх их бүлэгний төвүүд нийтээр 5 сарын 17-наас 11 сарын эхэн хүртэл олон улсын маний бүтээл гэж хурж байгаа. 어 야, 다 རིན་པོ་ཆེ་ཆོས་ཚོགས་འཛམ་གླིང་ས་ཆ་ག་བ་ག་ས་ཡོད་རེད། ཨ་ནི་དེ་ནི་མ་ནི་དུང་ཕྱུརབསགས་ཀྱི་ཡོད་རེད་ང་ཚོ་དེ་ཆ་ཤས་ཤིག་ཆགས་ཀྱི་ཡོད་རེད། Ринбүчи багшийн энэ үүсгэсэн их бүлэгний төв бол дэлхийн маш олон оронд байдаг. Тэр бүх төвүүд маний бүтээлийг ингээд хурж байгаа, уншиж байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн энд нэг сарын турш ингээд уншина гэдэг чинь. Тэр хүмүүсийн бас нэг ийм маний бүтээл хуурах гишүүн болж явж байгаа шүү. 어 된린도 또 상마 예수 양시 소소 양 대냠도 요 삼네 아 네 단다 사야 다 다둥 다바 마모 두가 어 게바 탐지 쇼식 도 아 네 게바 야침 чагрэс. Тэгэхээр бид бүгд дан ганц энд маний бүтээлд оролцож буян хураах дээрээс нэмээд дэлхийн өнцөг булан бүр хаана л энэ маний бүтээлийн үйл ажиллагаа явагдаж байна. Тэнд маний бүтээлд оролцоод буян хурааж байгаа бүхий л хүмүүсийн буянд нь даган баясаад тэгээд өөрийнхөө хураасан буян бүгдийг нь нийлүүлэх юм бол их буян болно. 어 된린도 다야 쇼 쇼순로 쇼 태바 셴보 쇼 롬 람지 꿀롱 다 삼노 꿀롱 라 лэгрэс. Бидний хийж байгаа ном маань жинхэнэ ном болох. Тэгээд улмаар их хөлөгний ном болж өгөх нь зөвхөн тухайн хийгч хүний сэдлээс шууд хамааралтай шүү. ман타 ман타 제바 치말라야 지금 뮤루된 야고 지 터비야게 꿀롱 덴데시 랑와 예나 아네 기비 숑 람세 야 샤기요레스. За, хамгийн наандаж хийж байгаа үйлдэлээ за би дараа төрөлдөө чөлөө учрал бүрдсэн хүний биеийг олоод төрөхийн тухайн тусын тухайтад за энийг зориод гээд энэ буян номоо үйлдэж сэдлэн байгуулж байгаа бол энэ бага төрөлхтний сэдэл гэж хэлдэг. 대 잉고 균 카레스나 쳔드나게 간조 레가 람로 용야 담냐 톱고자 참아 고다 고게 요리 тэсо ало нэ капжик шагд 요레스. Яагаад ингэж хэлж байгаа вэ гэхлээр бид энэ насанд алдар нэр, эрх мэдэл, эд хавар хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй. Гэхдээ ганцхан эдгээр зүйлсийн тулд яваад байх юм бол болохгүй гэж. чеба ngонду gyurbe kabla тэсо цама ян рого 요레스. Яагаад болохгүй гэж байгаа вэ гэхлээр бидэнд үхэлтэй нүүр тулах өдөр нэг л өдөр хүрээд ирнэ. Тэр өдөр бидний саяны дээр дурдсан алдар нэр, эд хавар тэргүүтээ нэгэн ч өчүүхэн ч хэрэг болохгүй гэж. цэн дэнан ги 직 튜변 튼chen 당 ten데 야보 드byala chu goya munduwa chola tepa mewa ten데 nangla ko ten데 야보 시 망보 두와. Ер нь бол 잠도 마지 tundu 숨셴 있네 고 니레 니레 소소 대사도 소용 tundu 숨셴 게 시 투구 두와 첸디 데지 ten데 드byala ngebar chu goya munduwa. Ер нь бол бид нар энэ насанд нэг эд хавар сайтай, эрх мэдэл, нэр алдар сайтай амьдрахын тусын тулд дээдийн номыг заавалчгүй хийгээд байх шаардлага байхгүй. Дээдийн ном хийхгүй шашин байхгүй хэрнээ баян чинээлэг, алдар нэртэй, эрх мэдэлтэй ингээд амьдраад болоод байгаа шүү дээ. За, хүн байтугай шашин ном хийхгүй сайхан амьдрах хүн төрөлхтөнд байтугай адгуус амьтанд хүртэл байна. Адгуус амьтан өглөөнөөс орой хүртэл тухайн өдөр ингээд амьдрах, сайхан амьдрах нөхцөл бололцоогоо ингээд бүрдүүлээд яваад ирж чадаж байна. Тэгэхээр энэ бурхны ном буян хийнэ гэдэг чинь ганцхан энэ насанд сайхан амьдрахын тулд заавалчгүй хийгээд байх зүйл биш юм аа гэд. 되네 많다 체실로다 체심이 섬노 땅고야 오네 계신 보레. Тэгэхээр бурхны номыг хийж байгаа хүмүүс бол хамгийн наандаж дараа төрөлдөө сайн төрлийг олж явъя гэсэн зорилготой хийх юм бол сайн. цэн디게 자와 토멘 간데 지나 야 케샤 티 쇼리 뮤로와 시 쇼리 어 말 레와 시 쇼리 тэрэгэ табла мамуу юнгдуга. Бид энэ насныхаа амьдралыг сайхан байлгахын тулд хүн амьтнаас зөвлөгөө аваад хүнээр тусалж дэмжүүлээд ямар ч байсан энэ нэг бусдад хамааралтайгаар энэ амьдралаа сайхан болгож зохицлоож чадна. це 시마세야데 통디다 жон мажон сосу чигү сосу ламга сосу зоя рэдас. За, гэтэл дараа төрөлд тэр ямар төрөлд очиж төрөх вэ? Сайн төрөл авъя гэх энэ бүх үе шатуудад та зөвхөн ганцаараа л тэр бүх одоо зорилгодоо хүрэх зам дээр байна. це 시마세 케 нлан дээр бас. Бид ер нь дараа төрөл гэдгийг хүлээн зөвшөөрж байгаа. 덴로 ҥэнро сэ ке ленгы ёр бас. Дараа төрөл рүү очиод төрөхөд амгалан заяа гэж нэг байна, муу заяа гэж нэг байна гэж зөвшөөрөөд байгаа. 덴로 ҥэнро сэяте 고 주 게디라 тене ёнгоре мато ж мева ке мева тене ёя кали каборе бас. Тэгвэл бид үхэж одоод очиж төрөх амгалан заяа, муу заяа гэж яриад байгаа энэ хоёр заяанд бид өөр өөрсдөө хураасан буян эсвэл нүглийн өгөгдлөөр л ингээ очиж төрнө гэхээс биш тэр сайн заяанд төрөх, муу заяанд төрөх чинь. Шалтгаан нөхцөл байхгүйгээр гэв гэнэт очиод төрчихдөг зүйл биш. སོ་སོ་དེ་འགྲོ་སྐྱེ་བྱེད་ཀྱི་རྒྱུ་དེ་སོ་སོས་སྒྲུབ་དགོས་ཡོད་རེད། སོ་སོ་ངན་འགྲོ་སྐྱེ་བྱེད་ཀྱི་སྡིག་པ་དེ་སོ་སོས་བྱེད་རྒྱུ་ཡོད་མ་རེད་པ། Ийм байгаа учраас тэр амгалан заяанд очиж төрье гэж зорж байгаа бол тэнд очиж төрөх уг шалтгаан болсон буяны чуулганыг сайн хураах хэрэгтэй. Муу заяанд очиж төрмөөргүй байна л гэж байгаа бол тэнд очиж төрүүлэгч нүгэл хилэнцийг өөрөө үйлдэхгүй байх нь чухал. ལས་བཟང་ངན་ག་འདྲ་ཅིག་ཡིན་ན་བསགས་ནི་སོ་སོས་མྱོང་གི་རེད་མ་གཏོགས་དེ་ས་གིས་མྱོང་ཡག་ཡོད་མ་རེད་རྡོ་གིས་མྱོང་ཡག་ཡོད་མ་རེད་མི་གཞན་དག་གིས་མྱོང་ཡག་ཡོད་མ་རེད་པ། Бидний үйлдэж байгаа үйлдэл маань сайн буянтай муу нүгэл хилэнцтэй гээд хоёр янз байна. Энэ өөр өөрсдийнхөө хураасан нүгэл хилэнцийн тийм боловсрол үр дагаврыг хураагч та өөрөө л амсна уу гэхээс биш таны хураасан сайн юм уу эсвэл муу үйлийн үр дагаврыг мод чулуу өөр нэг юм амсаад эдэлчихнэ гэж байхгүй юм. མི་གཞན་དག་ཅིག་གིས་སོ་སོའི་བདེ་འགྲོ་སྐྱེ་བྱེད་ཀྱི་དགེ་བ་སྒྲུབ་ཡག་དང། སྡིག་པ་དེ་མི་གཞན་དག་གིས་མྱོང་རོགས་བྱེད་ཡག་ཅིག་ཡོད་པ་ཡིན་ན་ཨ་ནི་ང་ཚོ་ལས་རྒྱུ་འབྲས་ཟེར་ཡག་དེ་འཆོར་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད། Бидний хийсэн сайн буянтай үйлдлийн үр дагаврыг өөр хэн нэгэн амсаад жаргаад бидний хураасан нүгэл хилэнцтэй үйлийг өөр хэн нэгэн амсаад зовоод ингээд болчихдог оо гэж бодож байгаа бол бид нар үндсэн нөгөө үйлийн үрийнхээ хуулийг сайн мэдээгүй байна гэсэн үг юм. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་ང་རང་ཚོ་ཡ་དགེ་བ་སྒྲུབ་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Ийм шалтгаанаар буяны чуулганыг сайн хурааж явах нь чухал байна шүү. དགེ་བ་སྒྲུབ་ཡག་ད་ད་ལྟ་འདི་ནང་བཞིན་གྱི་གོ་སྐབས་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་ད། Буян хураана гэж байна. Тэгвэл буян хураах ийм сайхан нөхцөл бололцоо бүрдэнэ гэдэг энэ удаагийнх шиг ингэж бүрдэнэ гэдэг бол их ховор юм. ནི་ཡ་ཆོས་བྱེད་སྟངས་དེ་མ་ཤེས་པ་ཡིན་ན། За хэрв зээний ном хийх ухаарлаа мэдээгүй байх юм бол ཚེ་ཕྱི་མ་ལ་འདིས་ཕན་གྱི་རེད་ཟེར་དུས་མི་ཞེ་དྲག་མེད་དེ་བས་བཟོ་འདྲ་ཞིག། Тэгэхээр ном хийх ухаан олоогүй байх юм бол дараа төрөлд энэ тусална гэх юм хийх хэцүү. 어, 다 ཅིག་ལི་ཁ་ཞིག་ལམ་འགྲོ་ཡོར་ཅིག་ཡོད་རེད་མ་ཡོད་རེད་ཟེར་ན་ལེ་བས་འཚང་ཁ་རྒྱག་སླེབས་དེ་བས་བཟོ་འདྲ་དེ་འདྲ། Тэгэхээр учраа мэдээгүй хүн бол нэг ажил үйлс бүтээдэг гэнэ, тэгдэг гэнэ, ингэдэг гэнэ гээд энэ насны нэг сайн сайхан юмыг бий болгодог гэсэн сургаар тийшээ хошуурдаг. ད་དེ་ཚོ་ཡ་ཆོས་བྱེད་སྟངས་ཤེས་ཀྱི་ཡོད་མ་རེད་གནད་འགག་ཧ་གོ་གི་ཡོད་མ་རེད། Тэгэхээр тэр нэг энэ насны ямар нэгэн юмыг сайжруулна гэнгүүт л тийшээ их олноороо явж гин гэдэг чинь ном яаж хийх вэ гэдэг ухаарлаа сайн олоогүйгийн шинж шүү. དངོས་གནས་བྱས་ནས་ཚེ་ཕྱི་མ་ལ་ཕན་པའི་ཆོས་ཤིག་སྒྲུབ་པ་ཡིན་ན་ཚེ་འདི་གི་ནད་ཞི་ཡག་ཚེ་འཕེལ་ཡག་ལས་ཁ་ལམ་འགྲོ་ད་དེ་ལས་ལྷག་པ་ཡོད་མ་རེད། Ер нь бол бид дараа төрлөө зориод буяны чуулганыг сайн хураагаад ингээ явж байхад энэ насны тэр өвчин зовлон амирладаг юм уу, нас уртасдаг юм уу, эд таваар арвиждаг юм уу, энэ насанд бидэнд эрэлттэй байгаа юмнууд аяанда дашрамд нь өөрт бүтээ явчихдаг. ད་འཇིག་རྟེན་ཕྱི་མ་སྐྱེ་བ་ཅིག་བདེ་འགྲོ་རྟེན་བཟང་ཐོབ་པ་ཡིན་ན་ཡང་ཁོ་འཁོར་བ་ལ་འཁོར་བསྡད་ཡོད་རེད། ཡང་སྐྱེ་བའི་ཐ་མ་ཤི་འགྲོ་གི་ཡོད་རེད་འཁོར་བ་གང་དུ་སྐྱེས་ན་སྡུག་བསྔལ་གྱི་རང་བཞིན་རེད་བསྡད་ཡོད་རེད། За тэгвэл нөгөө бага төрөлхтний дараа төрөлдөө тэнгэр хүний төрлийг олчихъё гээд зориод явсаар байгаа зорилгодоо хүрээд хүний төрлийг дахиад оллоо гэж бодъё. Гэтэл хүний төрөл чинь өөрөө энэ зовлон орчлонгоос ангижраагүй. Зовлон орчлонд бол байж байгаа учраас тэр нэг цаг хугацаанд ирэхээр тэр авсан хүний төрөл чинь дахиад үхэлтэй нүүр тулах цаг үе ирнэ. དཔེར་ན་ང་ཚོ་ད་ལྟ་མི་ལུས་ཐོབ་བསྡད་ཡོད་རེད། Жишээлэх юм бол бид нар одоо энэ төрөлдөө хүний төрлийг хүний биеийг олоод төрчихсөн байна. དགེ་བ་སྒྲུབ་པ་ལ་མཐུན་རྐྱེན་གཙོ་ཆེ་བ་ཚང་མ་མཐའ་དག་དང་ཚང་འགལ་རྐྱེན་གཙོ་ཆེ་བ་མཐའ་དག་དང་བྲལ་བསྡད་པའི་གནས་སྐབས་རེད། Энэ төрөлдөө эрдэнэт хүний төрлийг олоод үл барам ном хийх, зонхилох ихэнх шалтгаанууд нь ингээ бидэнд бүрдсэн. Харшлах шалтгаанууд ихэнхээс нь хагасчихсан. За ийм нөхцөл, сайн нөхцөлд амьдарч байна. གོ་སྐབས་བཟང་པོ་རེད་དེ་མི་མང་པོ་ཞིག་ད་དུས་ཚོད་རྫོགས་འགྲོ་རྫོགས་འགྲོ་ཙམ་སླེབས་བསྡད་ཡོད་རེད་བ། Ийм сайхан нөхцөлд хүн болж төрсөн ч гэлээ гэсэн амьдралынхаа ихэнх хугацаанд дээдийн номыг хийж өнгөрүүлж чадалгүй ухамсарлалгүйгээр бас нас нэлээн дээр гартлаа амьдарчихжээ. སྐྱེ་བ་ཕྱི་མ་ལ་ད་ང་ངན་སོང་སྐྱེ་གི་མ་རེད་སྣང་དག་ཁྱོན་ནས་མེད་བསམ་ནས་གདེང་ཐོབ་ནི་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ། За гэтэл энэ хэмжээний насыг наслан амьдарчихсан хэрнээ за би дараа төрөлдөө бол муу заяанд унахгүй, сайн заяанд төрнө гэсэн өөртөө нэг юм бат итгэлийг. Олчихсон нь ховор юм. Чу чу чида чиге 요리 딱바 얘는 소소소 당가야 즉 댕당 데 깔리 가고 Гэхдээ ингээл бас тодорхой хэмжээний ном хийгээд яваад энийг үйл яваад идэв. А гэсэн хэрнээ яг би нэг амгалан заяанд төрчихнө гэсэн итгэл үнэмшил олон хийчихсэн хүн ховор байна. དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་ང་ཚོ་བསམ་མནོ་གཉིས་པ་དེ་ག་འདྲ་གཏང་དགོས་རེད། སྐྱེ་བ་ཕྱི་མ་བདེ་འགྲོ་རྟེན་བཟང་ཐོབ་པ་ཙམ་མ་ཡིན་པ། ད་སྲིད་པ་འཁོར་བ་ལས་ཐར་ནས་ཐར་པའི་གོ་འཕང་ཐོབ་དགོས་འདུག་བསམ་ཡ་ད་དེ་གལ་ཆེན་པོ་རེད་ད། За ийм учир шалтгаанууд байгаа учраас тэр бага төрөлхтний зорилго болох дахиад хүн болж төрсөн ч гэсэн зовлонд орчлондоо байгаад байгаа юм байна. Тэгэхээр би ганцхан хүн болж төрье л гэж зорилгогүйгээр өшөө зорилгоо цааш нь тэлэх хэрэгтэй юм байна. Яагаад вэ гэхээр хүн болж төрсөн ч гэсэн зовлонд орчлонд байгаа учраас би энэ нийт зовлонд орчлонгоос ангижирсан, орчлонгоос гэтэлсэн гэтлэхүйг олоод авчихъя гэсэн санаагаар номоо хийж эхэлнэ. དེ་འདྲའི་ཀུན་སློང་ཞིག་ཡོད་པ་ཡིན་ན་དེ་སྐྱེས་བུ་འབྲིང་གི་ཆོས་ཟེར་ཡག་ཆགས་འགྲོ་རེད་ད། За ийм санаагаар номоо хийж чадах юм бол дунд төрөлхтний санаагаар номоо хийж чадаж байна гэсэн үг юм. དེ་ཡོང་བ་ལ་ཅིག་འཁོར་བ་ལ་ཞེན་ཆགས་དེ་ཚོ་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་ཀྱིས་ང་བཟློག་ཐབས་བསམ་མནོ་གཏང་དགོས་ཡོད་རེད། За энэ дунд төрөлхтний зорилгыг ингээ биелүүлэхийн тулд хувь хүн өөрөө яах хэрэгтэй вэ гэхээр аль болох энэ орчлонгийн хотол чуулган гэж байгаа энэ орчлонгийн элдэв янзын юмнаас тодорхой хэмжээний шуналуудаа буцааж явах хэрэгтэй. ཚེ་འདིའི་དབང་དུ་བྱས་པ་ཡིན་ན་ཡང. За энэ насанд аваад үзсэн ч гэсэн. ད་ང་ཚོ་ཅིག་དངོས་གནས་གོ་སྐབས་ཡག་པོ་ཅིག་དེ་བྱུང་སྟེ་ཡོད་རེད། Бидний хувьд маш ийм сайхан нөхцөл бололцоо бүрдсэн байгаа ч гэсэн. ད་ཡིན་ན་ཡང་དེ་དུས་ཚོད་ཞེ་དྲག་ཡོད་མ་རེད་ད་དལ་འབྱོར་རྙེད་དཀའ་ཚེ་ལ་ལོང་མེད་པ་ཟེར་ཡག་དེ་ཆགས་ཏེ་ཡོད་རེད། Чөлөө учрал биеийг ингээд олоод авсан. Энэ маань одоо бат байхгүй гэж номон дээр гардаг шүү дээ. ཉིན་རེ་ཉིན་རེ་ཆུ་ཚོད་ཆུ་ཚོད་དུས་ཚོད་དུས་ཚོད་ང་ཚོ་ཚེ་རྫོགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། འཆི་བ་སྐྱེ་བ་འཇིག་རྟེན་འཆི་བ་ཟེར་ཡག་དེ་ལ་ཐག་ཉེ་ཉེ་ཉེ་ཉེ་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད། Бид нар чөлөө учрал бүрдсэн хүний биеийг олоод авчихсан ч гэсэн энэ маань бол бат байхгүй. Яагаад вэ гэхээр бид нар л сайн анзаардаггүй болохоос хором нэг бүр чинь ингээд нөгөө үхэх цаг хугацаа руугаа ингээд ойртож байдаг. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ཙམ་པ་ད་དེ་ཚོ་ཚང་མ་དེ་ངོ་བཟུང་དགོས་ཡ་གལ་ཆེན་པོ་རེད་འདུག་བ། Тэгэхээр бид нар энэ ийм ийм нөхцөл байдлууд байгаа гэдгийг сайн танин мэдэж байх нь чухал. དེ་ངོ་བཟུང་བ་ཡིན་ན་ཨ་ནི་འཇིག་རྟེན་གྱི་ཕུན་ཚོགས་ལ་ཞེན་ཆགས་དེ་ད་ཆུང་ཆུང་ནས་འགྲོ་གི་རེད་བ། Бидэнд энэ олдсон цаг хугацаа маань их үнэ цэнтэй юм аа. Энэ цаг хугацаа маань хором нэг бүрээр хорогдож байгаа шүү гэсэн эдгээрийг ингээд танин мэдэх юм бол энэ орчлонгийн элдэв янзын юмд ингээд шунах энэ байдал харьцангуй багасна гэж. སྲིད་པའི་ཕུན་ཚོགས་ལ་ཇི་ཙམ་གྱིས་ཞེན་ཆགས་ཆུང་ངུ་འགྲོ་བ་ཡིན། དེའི་ཚོད་ཀྱིས་ཆགས་སྡང་ཟེར་ཡག་དེ་ནི་མར་ཉུང་འགྲོ་གི་རེད་བ། Энэ ертөнцийн хотол чуулган гэж хэлээд байгаа. Тэн дотор нь юу ч байж болно. Энэ ертөнцийн ямар нэг юмд татагдах байдал нь хэдий чинээ багасна. Төдий чинээгээрээ шунал, хүсэл, уур хилэн тэргүүтээ муу сэтгэлүүд хүч нь багасна. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ཅིག་འཇིག་རྟེན་གྱི་ཕུན་ཚོགས་ག་འདྲ་ཞིག་ལ་བལྟས་ན་མི་རྟག་པའི་རང་བཞིན་སྡུག་བསྔལ་བའི་རང་བཞིན་སྙིང་པོ་མེད་པ་སྐད་ཅིག་སྐད་ཅིག་གིས་རྫོགས་འགྲོ་གི་ཡོད་པ། ཨོ་དེའི་ངང་ཚུལ་དེ་ཤེས་ནས་ད་ཐར་པའི་གོ་འཕང་དེ་མ་ཐོབ་ན་ད་སྙིང་པོ་མི་འདུག་བསམ་ཡ་ད་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр тэр дунд төрөлхтний энэ зовлонт нийт энэ зовлонт орчлонгоос ангижираа гэсэн санааг өөртөө суулгахын тулд энэ орчлонгийн юу ч байлаа гэсэн ариун бусын мөн чанартай, мөнх бусын мөн чанартай, хувьсаа өөрчлөгдөж байдаг, ер нь дуусахын, эвдрэхийн ийм мөн чанартай шүү гээд энэ шуналыг тань татаад байгаа юмнуудаа сайн одоо шимгүй юм шүү гэдгийг л энэ ертөнцийн юмнууд дээр сайн бодож явах хэрэгтэй. ཨོ་ད་དེ་འདྲའི་གི་ངེས་འབྱུང་གིས་ཀུན་ནས་བསླངས་ཏེ་དགེ་བ་ག་འདྲ་ཅིག་བསྒྲུབས་པ་ཡིན་ན་ཐར་པའི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད། དེ་མ་གཏོགས་ནི་ཡང་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད་ད། За ингээд орчлонгийн хотол чуулганаас энэ оюунаа уйсгаад ингээд яваад юм бол тэр магад гарахын сэтгэл буюу орчлонгоос уйсах сэтгэл гэж байдаг. За энэ сэтгэлийг ингээд л өөртөө аль болох идэвхтэй байлгаад энэ сэтгэлийнхаа үүднээс буян ном хийгээд байх юм бол энэ маань дунд төрөлхтний ном болж өгч чадна шүү. ཐར་པའི་གོ་འཕང་ལ་འགྲོ་ཐར་པའི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད། Орчлонгоос гэтэлсэн гэтлэхүйн уг шалтгаан бол болж чадна. Тэгэхгүй бол энэ орчлонд эргэлдэх уг шалтгаанаа хийгээд явах аюул байдаг шүү. དེ་འདྲ་མིན་ན་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད་ད་མིའི་ལུས་རྟེན་ཐོབ་པ་ཡིན་ན་ལྷ་ལུས་རྟེན་ཐོབ་པ་ཡིན་ན་འཁོར་བ་འཁོར་བྱེད་འཁོར་བ་གནས་དེ་ཡོད་རེད། Саяны дээр дурдагдсан энэ орчлонгоос уйсах сэтгэлээр л эзлэгдэж ингээ хийгээд байх юм бол гэтлэхүйн уг шалтгаан болно. А энэгээр эзлэгдэхгүй хийгээд байх юм бол юу болох аюултай вэ гэхлээр энэ хүний төрөлтэй ч байлаа, тэнгэрийн төрөлтэй ч байлаа гэсэн эргээд энэ зовлонт орчлонд бол эргэлдээд байх уг шалтгаанаа хийгээд яваад иж мэдэн шүү. 어 དེ་འདྲ་གི་བསམ་པ་ཞིག་ནི་དངོས་གནས་རྣམ་དག་བསམ་པ་དེ་དྲང་བ་ཡིས་དྲན་དང་ཤེས་བཞིན་བག་ཡོད་ཆེན་པོ་ཡིན་ཟེར་ཡག་གི་དངོས་གནས་ད་ཐར་པ་དོན་གཉེར་གྱི་བློ་ཡག་པོ་ཞིག་ཡོང་གི་རེད། За, ийм байдлаар энэ асар ариун санаа үүгээр эзлэгдээд тэгээд байгаа. Энэ асар ариун санаа гэж юу хэлж байгаа вэ гэхлээр энэ орчлонгоос уйсах буюу магад гарах үе одоо сэтгэлийг хэлж байгаа. За, энэгээр ингээд эзлэгдээд буян номоо хийх юм бол сайн байна. བློ་དེ་འདྲ་ཞིག་བསྒོམས་པ་ཡིན་ན་ཨ་ནི་ང་ཚོ་ཆོས་པ་འདི་བློ་ཁ་སེ་སོང་བ་ཡིན་ན་ཞི་ཞིང་དུལ་བ་དངོས་གནས་ཆོས་པ་ཞིག་ཆགས་ཀྱི་རེད་ད། Ийм уйсах санаагаар эзлэгдээд энэ уйсах санаагаа идэвхтэй байлгаад л ингээ олон жилийн турш ном буянд ингээ шамдаад ингээд явах юм бол хүн нь өөрөө их анги болчдгоо. Ингээ харахад их тийм амарлингуй, дөлгөөн, тийм номхон сайхан болчдөг. ད་དེ་འདྲ་གི་བློ་ཞིག་མེད་པ་ཡིན་ན་ཨ་ནི་སྔགས་མང་པོ་བགྲང་བ་ཡིན་ནའི་ཆོས་མང་པོ་ཞུས་པ་ཡིན་ནའི་ཨ་ནི་ཆོས་པ་ཆགས་ཡག་ཕར་བཞག་མི་ཡག་པོ་ཞིག་ཆགས་ཐུབ་ཀྱི་མི་འདུག་བ་ག་རེ་ཡིན་ཟེར་ན་ང་རྒྱལ་ཆེན་པོ་ཕྲག་དོག་ཆེན་པོ་བསམ་མནོ་ལ་མི་བསམ་དགུ་བསམ་དེ་འདྲ་ཆགས་འདུག་བ། Энэ орчлонд шимтэй зүйл нэгээхэн жалгаа гэсэн энэ орчлонгоос уйсах сэтгэлээр эзлэгдээд л ингээл хийгээд байх юм бол хүн сайжирна гэж байгаа. Харин эсрэг талаараа энэ сэтгэлээр эзлэгдэхгүй хичнээн их тарин уншсан одоо ном буяны үйлдэл хийж байгаа гээд явж байгаа ч гэсэн тэр хүн ерөөсөө сайжирч өгдөггүй. Улам л нисвансын муу сэтгэлүүд нь ингээ аривдаад идэг их омогтой болцсон байдаг юм уу, их ууртай болцсон байдаг юм уу, их шуналтай болцсон байдаг юм уу? Одоо сөрөг тал руугаа хөгжинэ гэсэн үг. དེ་འདྲའི་ངེས་འབྱུང་གི་བསམ་མནོ་སེམས་པ་ཡིན་ན་ཧ་ཅང་གི་ཡག་པོ་རེད་དེ་ཡིན་ན་ཡང་དེ་འདྲ་བ་དེ་ཐེག་པ་ཆེན་པོ་ཤོར་འགྲོ་ཐུབ་ཀྱི་མ་རེད། За, тэгвэл саяны орчлонгоос уйсах сэтгэлээр эзлэгдээд буян номоо хийгээд явах маань уг нь ингээ шат дахиад сайн болсон боловч энэ төдийгөөр эх хүлэгний ном хийж чадж гин үгүй гэвэл бага төрөлхтний санаагаар эзлэгдсэн төдийгөөр эх хүлэгний ном болж өгч чадахгүй байна. ཐེག་པ་ཆེན་པོ་ཆོས་བྱ་བ་ལ་ཨ་ནི་ཡ་སེམས་དེ་ཅིག་སོ་སོ་ཙམ་མ་ཡིན་པ་མཐའ་ཡས་པའི་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ལ་དམིགས་པའི་བྱང་ཆུབ་སེམས་ཀྱིས་ཟིན་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За, тэгвэл бүр зорилгоо шат ахиулаад тэр орчлонгоос уйсах сэтгэл дан ганцаар эзлэгдэлгүйгээр шат ахья гэвэл ганц өөрийнхөө амгалан жаргаланг бодоод зовлонгоос ангижрыгаа бодохгүй бусад бүхий л амьтныг гэсэн санаагаар нөгөө өөрийгөө биш бусдыг бодоод ийм санаагаар хийж чадах юм бол тэр бодит сэтгэлээр эзлэгдэж хийж байна гэсэн үг. བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་ཀྱི་ཉམས་ལེན་ཟེར་ཡ་དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད། དེ་བློ་རིམ་པས་རིམ་པས་གོམས་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр өөрийгөө болиод өрөөлийг бодсон бодит сэтгэлээр эзлэгдэж буян ном хийнэ гэдэг маань анхандаа тийм ч амар зүйл биш. Эхлээ гэхдээ ингээ бага багаар өөртөө дасгалжуулаад яваад юм бол бас болохгүй гэх газар байхгүй. བྱང་ཆུབ་སེམས་དཀའ་ལས་ཆེན་པོ་ཆགས་སྟངས་དེ་ག་འདྲ་རེད་ཟེར་ན། За, анхандаа бодит сэтгэлээр эзлэгдэж хийхэд амаргүй гэж хэлээд байгаа шалтгаан юу вэ гэхлээр ང་རང་ཚོ་རྒྱུད་ལ་ཤུགས་ཆེ་ཤོས་དེ་ང་ཟེར་ཡག་གི་རང་གཅེས་འཛིན་དེ་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། Яагаад бодит сэтгэлээр эзлэгдэж хийх хэцүү вэ гэж хэлээд байгаа вэ гэхлээр бидний сэтгэл үндсэнд хамгийн хүч ихтэй оюун санаа бол би гэсэн үзэл санаа маш хүчтэй байж байдаг. དེ་ཚེ་འཁོར་བ་ཐོག་མ་མེད་པ་ནས་གོམས་བསྡད་ཡོད་རེད་ད། Яагаад энэ би гэсэн үзэл тэгтлээ их хүчтэй байна вэ гэхлээр орчлонд эхлэл үгүй цагаас ахуулаад төрөл тутамдаа маш их өөрсдөө дасгалжуулж хүчжүүлж ирсэн. དེ་ལས་སླ་པོ་ཅིག་མ་གནས་ཐུབ་ཀྱི་མ་རེད་ད། Ийм хүчтэй байгаа энэ сэтгэлийг тийм ч амар дарж чадахгүй. ང་འགྲིག་སོང་ན་གཞན་དག་ག་རེ་བྱས་ནས་ཤེས་བསམ་པའི་བློ་དེ་ཇི་སྲིད་ཡོད་པ་དེ་སྲིད་དུ་གཞན་ཕན་གྱི་བློ་ཟེར་ཡག་དེ་སྐྱེ་ས་ཡོད་མ་རེད། Би л болж байвал бусад яах нь хамаагүй гэсэн энэ санаа хэдий хүртэл танд байна. Тэр хүртэл бусдын тусыг хийе гэсэн санаа төрж өгч чадахгүй. འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་ང་ཚོ་གཞན་ཕན་བློ་དེ་སྒོམ་ནས་ཅིག་མཐའ་ཡས་པའི་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཀྱི་ཆེད་དུ་ཨ་ནི་ང་ཚོ་མ་ནི་བསགས་ཡག་དང་སྤྱན་རས་གཟིགས་སྒོམ་ཡག་དང་ད་དེ་འདྲ་ཡིན་བསམ་ཡག་བྱང་ཆུབ་སེམས་ཀྱི་སེམས་ཀྱིས་ཟིན་པ་ཡིན་ན་ཨ་ནི་ཐམས་ཅད་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད་ཐེག་པ་ཆེན་པོ་ཆོས་འགྲོ་གི་རེད། За, ийм байгаа учраас бид нар одоо энэ майны бүтээлд оролцох тэргүүтээ буян номын үйлдэл юу хийж гэн, тэр бүгдийгөө хязгааргүй олон амьтны тусын тулд гээд, өөрийнхөө тусын тулд гэж бодохоо огт болиод, хязгааргүй олон амьтны тусын тулд гээд бодоод хийгээд байх юм бол энэ бодит сэтгэлээр эзлэгдсэн ингээ буян. За, энэ төрлийн буяныг сайн хурааж чадаад байх юм бол төгс гэгээрсэн бурхны хутгийг олохын уг шалтгааныг нь та хийж чадаж байна гэсэн үг юм. མ་ནི་ཚིག་གཅིག་མ་མཐོང་བ་ཡིན་ན་སངས་རྒྱས་ཀྱི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད། ཨ་འདི་ཡ་དགེ་བ་རླབས་ཆེན་ཅིག་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། Энэ агуу санаагаар эзлэгдээд нэг мань уншихад хүртэл гэгээрсэн бурхны хутга олохын уг шалтгаан болж өгөж чаддаг. སེམས་པ་དེ་ཧ་ཅང་གི་དཔེ་རྒྱ་ཆེན་པོ་ཆགས་འགྲོ་གི་རེད། Тэгэхээр энэ санааг өөртөө бий болгох юм бол маш тийм аавай том сэтгэлийг төрүүлж гин гэсэн үг. ད་ང་ཚོ་སེམས་པ་དེ་བུ་སུབ་དོག་པོ་ཞེ་པོ་ཅིག་རེད་བ. Яагаад агуй том гэж хэлж байгаа вэ гэхээр одоо бидэнд байгаа бидний энэ санаа бодлын маань цар хүрээ маань маш ийм хумигдмал, баригдмал ийм жижигхэн санаа бодолтой байна. སོ་སོ་མ་གཏོགས་བསམ་ཡོ་བཏང་ཡ་མེད་ཀྱོག་དེ་ལ་གནས་ཚུལ་ཆུང་ཆུང་ཅིག་ནས་མ་སྐྱིད་པ་ཆགས་བུ་སུབ་དོག་པོ་ཞེ་པོ་ཆགས་རང་མ་སྐྱིད་གཞན་མ་སྐྱིད་བསམ་བློ་རྒྱ་ཆེན་པོ་བཏང་ཤེས་ཀྱི་མི་འདུག་བ། Ганцхан өөрийгөө л ингээд бодсон нэг өчүүхэн жижиг санаатай байгаад амьдраад ингээд ирэхлээр өөрт нэг өчүүхэн жижиг нөхцөл байдал ингээд тулгархад л угаасаа нөгөө санаж байгаа санаа нь өөрөө жижиггүй учраас тэр нэг жоохон асуудлаас гарчхаж чадахгүйгээр ингээд улам их асуудал ингээд дэврэгдэх. Ингээд нэг жижигхэн асуудал өөрт ингээд тулгархад өөрт асуудал тарина, өрөөлд асуудал тарина. Тэгээ өөрийгөө бухимдуулна, бусдыг ингээд бухимдуулна. Тэгэхээр чинь тэр нэг жижигхэн санаанаас болоод тэр нэг асуудлаас ингээд гарах аргачлалаа олохгүй өөр өөрөөлд саад учруулж байна. ང་ལོ་ཚོ་ཤམ་ཤོག་ཉན་འདུག་ད་དཀའ་ངལ་ཤེས་ཉན་འདུག་ཉན་འདུག་ང་ཅིག་བྱས་སོང་ང་ཅིག་གྱོང་རག་སོང་དེ་འདྲའི་ཤ་སྟག་ཆགས་འོང་འདུག་བ། Та хэд бас ингээд анзаараад үзэж болно шүү дээ. Гадуур ингээд нэг асуудалд ингээд орчихсон хүмүүс тэр асуудлаа ингээд ярихдаа яаж юм? Би тэгсэн чинь би ингэсэн чинь ингээд л дандаа тухайн одоо асуудалд орооцолдсон байгаа байдал нь өөрийгөө маш их ингээд тавьж ярьж байгааг анзаарагдана. 어 ང་གྱོང་རག་སོང་ངའི་བསམ་ཙམ་ན་ཤེས་ཤོས་མ་སོང་ང་ལམ་འགྲོ་འགྲོ་གི་མི་འདུག་ང་ཟེར་ཏེ་སླེབས་འོང་འདུག་བ། Би ашиг олж чадсангүй ч гэдэг юм уу, миний санаагаар болсонгүй ч гэдэг юм уу, надад таалагдахгүй байх ч гэдэг юм уу. Ер нь л тэр нэг асуудал ярьж байгаа нь дан өөртэйгөө холбож ярьж явах болно. ཏེ་པར་ཡ་བྱང་ཆུབ་སེམས་ཀྱི་ཉམས་ལེན་ཡོད་དེ་ཀྱང་བསམ་མནོ་རྒྱ་ཆེན་པོ་བཏང་ནས་དེ་ཚོ་བྲེས་ཏེ་དཀའ་ངལ་ཆུང་ཆུང་ཆུང་ཆུང་མ་ནེམ་གི་འདུག་བ་དེ་གས་ཡོད་མ་རེད་ཟེར་གི་འདུག་བ། Гэтэл бодит сэтгэл буюу энэ бусдыг бодсон санааг өөртөө сайн ингээд төлөвшүүлсэн хүн байх юм бол өөрийнх нь амьдралд ямарваа нэгэн асуудал ингээд тулгархад баргийн асуудал дээр нэг айхтар тэгэж их бухимдахгүйгээр а зүгээрээ гэсэн байдлаар тэр нэг жижиг шижиг асуудлыг ерөөсөө тоохгүй ингээд хаяад орхиод явчихдаг. 어 དེ་འདྲ་གི་བྱང་ཆུབ་སེམས་ཀྱི་སེམས་དཔའ་ཡིན་ན་ཨོ་ཚེ་འདི་ལ་ཡང་བདེ་སྐྱིད་ཡོང་གི་རེད་ཚེ་ཕྱི་མ་ལ་དེས་ཕན་གི་རེད་སངས་རྒྱས་གོ་འཕང་ཐོབ་ཡག་གི་རྒྱུ་ལ་དེ་འགྲོ་གི་རེད་དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་དེས་བསགས་གི་རེད་ཨོ་ད་ཆོས་ཅིག་ཆོས་ཕྱོགས་སུ་འགྲོ་མི་འགྲོ་ཆོས་རྒྱ་ཆེ་མི་ཆེ་བསམ་བློ་བཏང་སྟངས་ལ་རག་ལས་ཏེ་ཡོད་རེད། За, ийм сайхан бусдын тусыг чухалчилсан санаагаар эзлэгдээд буян ном юу хийж байлаа гэсэн тэр бүгд чинь төгс гэгээрсэн бурхны хутга олохын уг шалтгаан нь ингээ болж өгч чадна. Та агуу их буян хураая, буяныг их хэмжээгээр хураая л гэж бодож явах юм бол энэ бусдын тусыг чухалчилсан энэ бодит сэтгэлээр эзлэгдэж л буянаа ингээд хурааж явах хэрэгтэй. Ингэх юм бол маш их буяныг ч хурааж чадна, гэгээрсэн бурхны хутгийг олохын уг шалтгааныг яг жинхэнэ мөн чанараар нь хийж чадаж байна гэсэн үг. 어 강도 제도 བསམ་པ་དེ་འདྲ་ཅིག་སེམས་དགོས་ཡོད་རེད. За, ийм байгаа учраас та бүхэн энэ удаа аль чадах чинээгээрээ саяны одоо бодит сэтгэлээр санаагаа эзлүүлэхийг хичээх хэрэгтэй шүү. སོ་སོ་ཚེ་འདི་དང་ཕྱི་མའི་དོན་དག་ཡིན་ན་དེ་ལས་ལྷག་པ་ཡོད་མ་རེད། སོ་སོ་ཕ་མའི་དོན་དག་ཡིན་ན་དེ་ལས་ལྷག་པ་ཡོད་མ་རེད། ཨ་ནི་འགྲོ་བ་སེམས་ཅན་གཞན་གྱི་དོན་དག་ཡིན་ན་དེ་ལས་ལྷག་པ་ཡོད་མ་རེད། Ийм сайхан одоо бодит сэтгэлтэн бодит сэтгэл энэ сэтгэлээр сэтгэлээ эзлүүлээд буян номоо ингээ хийж чадах юм бол гэгээрсэн бурхны хутгийн уг шалтгаан болно гэлээ. Энэ хийгээд хойд насанд хамгийн их тусаа өгнө гэлээ. Эцэг эхийнхээ ачийг хариулъя гэвэл энэ сайхан санааг өөртөө төрүүлэхээс илүү нь гэж байхгүй юм а гэж. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ཁྱེད་རང་ཚོ་གལ་ཆེན་མཐོང་ཆེན་ལ་བརྩིས་ནས. དེ་དངོས་སུ་ཡོང་སོ་སོ་རང་གིས་ལག་ལེན་བསྟར་ཡག་དེ་ད་དངོས་གནས་གལ་ཆེན་པོ་རེད་ཡག་པོ་རེད་ཟེར། Тэгэхээр та бүхэн өөр өөрсдөө ингээл цаг зав гаргаад манай бүтээлийнхаа тунгуудад ингээд суугаад буян номоо хийе гээд хичээл шамдал гаргаад энэ ингээд цуглдсан байгаа чинь бол маш талархууштай байна. ཁྱེད་རང་ཚོ་གལ་ཆེན་དོན་ཆེན་བརྩི་ཡག་དེ་ཁེ་བཟང་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр энэ чухал зүйл шүү. Энэнд оролцох хэрэгтэй. Би ийм юм хийх хэрэгтэй гээд энийг тооцож чадж байгаа нь өөрөө та бүгдийн бас давуу тал байна. ལས་ཀ་ལས་དེ་ནི་མི་ཚང་མ་ལས་ཀ་ལས་ཡ་ཡོད་རེད། Ажил хийе, ажлаа амжуулъя гээд явах юм бол хүн бүхэн л хийх ажилтай, амжуулах ажил байж л байгаа шүү дээ. ང་མ་ས་ག་འགྲོ་དགོས་འདུག་ད་དེ་རིང་ང་པའི་ལས་ཀ་གལ་ཆེན་པོ་ཞེ་པོ་ཡོད་མི་ཚང་མ་ལ་ཡོད་རེད། За, өнөөдөр манай бүтээлд очиж мань унших гэсэн чинь нэг ажил гарчлаа гээл нөгөө гарсан ажлаа амжуулах гээл гүйгээд юм бол энэ сууж байгаа бүх хүнд л тийм ажил байгаа юу гэвэл байгаа шүү дээ. 어 인다 소소 개시사 데 하고 다 ལག་ལེན་བསྟར་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Энэ байгаа учраас юуг хийх нь миний хувьд одоо хамгийн чухал нь вэ гэдгээ сайн ингээд танин барьчихсан, танин мэдээд тэгээд тухайн чухал зүйлээ ингээ хийгээд буянаа хураагаа явж байгаа нь чухал юм. ད་ལྟ་ང་ཚོ་ག་རེ་འདང་གི་ཡོད་མ་རེད་ག་རེ་འགྲིག་གི་ཡོད་མ་རེད་ཟེར་བ་ཡིན་ན། За, бид нар одоо юуг чадахгүй байна, бидэнд юу хүрэлцэхгүй байна гэвэл ལག་ལེན་མི་བསྟར་ཡག་འདི་ད་འདང་གི་ཡོད་མ་རེད། Анхааран авлага хийхэд л ерөөсөө хүрэхгүй байна, хүчгүй байгаад байна гэж. བླ་མ་སྐྱེས་ཆེན་བསམ་གྱིས་མི་ཁྱབ་པ་མང་པོ་ཕེབས་ཡོད་རེད། Тэгэхээр санаанд багтамгүй сайхан эрдэм чадaltaй сайхан багш нар зөндөө морилдог. གསུང་ཆོས་བསམ་གྱིས་མི་ཁྱབ་པ་གནང་ཡོད་རེད། Дээдийн ном сургаал, дээдийн номын аршааныг ч гэсэн маш олноор нь хүртээдэг. ང་ཚོ་གདམས་ངག་ཐོབ་དགོས་ཡ་ཚང་མ་ཐོབ་ཚར་རེད། Бид нар увдис одоо энэ хэмжээнд хүртэх хэрэгтэй гэж нэг хэмжээ байдаг бол тэр хэмжээндээ хүртсэн шүү гэж. ད་སོ་སོ་ལག་ལེན་བྱེད་དགོས་ཡོད་རེད། Тэгэхээр одоо яах вэ гэхлээр бодит амьдрал дээр хэрэгжүүлэх л үлдээд байна. སོ་སོ་ལག་ལེན་མ་བྱས་པ་ཡིན་ན་ཨོ་ཉིན་རྟག་པར་ཨང་ཨང་ཤོད་དེ་ནས་དེ་ཕན་ཐོགས་ཡ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ་ཟེ། Бид өөрөө өөрсдөө амьдрал дээр хийж хэрэгжүүлэхгүй юм бол өдөр болгон багшаас авшиг хүртсэн ч гэсэн тус төдийлөн гарахгүй юм аа. ང་རང་མིའི་སྤྱི་ཚོགས་ནང་མང་པོ་འདུག་བ་ཟེ། Бид нар эргэн тойронд хүмүүс зөндөө байгаа. ཨ་ལེ་ཅིག་བློ་ཕྱོགས་སུ་འགྲོ་ཡག་ཕར་བཞག་ཤོག་ཟེ། Ном одоо өөрийн оюун санаагаа номын зүгт урвуулах нь байтугай. ཆོས་བྱེད་སྟངས་མ་ཤེས་ན. Дээдийн номыг хийх аргачлалыг мэдэхгүй байх юм бол 어 자 때는 ཆོས་ལ་ལྟ་བ་ལོག. Ингээд ном хийх аргачлалаа мэдэхгүй ингээд л ном хийж гэнэ яваад байдаг. Гэтэл нэг хэсэг хугацааны дараа нөгөө үзэл нь буруутчихсан. 어 མང་པོ་བགྲང་བགྲང. А өмнө нь зөндөө их тарин тоолоод 대바 직 ཆོས་བྱེད་ས་མང་པོ་རྒྱུག་རྒྱུག. Тэгээд ном сүнчээ болж байгаа газруудаар зөндөө явж ном сонсоод སོ་སོ་ཆོས་བྱེད་སྟངས་མ་ཤེས་པ་ཡིན་ན. За, тэр үедээ нөгөө ном хийх ухаарлаа олж ཆོས་བྱེད་ཡག чадаагүй. སུམ་ཡར་གྱིས་གཏོང་ཡག་ལ་མ་བཏང་བ་ཡིན་ན. Тэр сонсож байгаа ном нь өөрийнхөө сэтгэл үндсийг боловсруулах, сайжруулах, хөгжүүлэх арга юм гэдгийг мэдэхгүй явж байгаад 어 ད་དཀའ་ལས་མང་པོ་རྒྱབ་ཡིན། За, гэтэл сүүлд нь за би бол ном буянг зөндөө одоо зүдэрч хийсэн. ཕན་ཐོགས་མི་འདུག. Ямар ч тус гарахгүй нэ. འགྲོ་སོང་མང་པོ་ཞིག་བཏང་ཡིན། Зөндөө одоо мөнгө төгрөгийг тавар зарцуулчихсан. ཕན་ཐོགས་མི་འདུག. Тэгээд тус гарсангүй гээд. ད་ཆོས་ཟེར་ཡག་དེ་རྫུན་མ་རེད་ཤག. Тэгэхээр бурхны сургаал, бурхны ном гэдэг бол худлаа юм байна гээд. ཨ་ནི་སོ་སོ་ལྟ་བ་དེ་ལོག. Тэгээд ингээд үзээд ирэхээр чинь нөгөө үзэл нь буруудаад эхэлж байгаа. སོ་སོ་ལྟ་བ་ལོག་བསྡད་བཞག་ན་འགྲིག་གི་རེད་བ. За, өөрөө тийм буруу үзэлтэй болоод тэгээд чимээгүй одоо байж иж болно. ཨ་ནི་སངས་རྒྱས་དང་ཆོས་དང་དགེ་འདུན་ཚང་མ་ལ་ཁ་བཏང། Гэтэл одоо өөрөө буруу үзэлтэй болоод үл барам, бурхан, ном, хувраг бүгдийг нь одоо нөгөө гүжирдэх гэж байдаг. སྡིག་པ་ཆེན་པོ་ཞེ་པོ་གསོག་གི་འདུག་བ. За, ингээд бурхан, ном, хувргаа ингээд гүжирдээд гүтгээд муулаад ирэхээр чинь өөрөө асар их хилэн сураагаад эхэлдэг. འདི་ཚོ་ཚང་མ་ཆོས་ཀྱི་གནད་འགག་ཡག་པོ་ཞིག་མ་ཤེས་པ་དང. Тэгэхээр ийм муу нөхцөл байдал руу ном хэрхэн яаж хийх аргачлалаа мэдэхгүйгээс. ཤེས་ནས་ལག་ལེན་མ་བསྟར་བར་བརྟེན་ནས་བྱུང་བ་རེད་བ. За, ном хэрхэн яаж хийхээ мэдсэн төдий цаашлаад яг бодитоор хийж хэрэгжүүлээгүйгээс. ཡིན་དུས་ཙམ་པ་གནད་འགག་དེ་ཚོ་ཤེས་དགོས་ཡག་དངོས་གནས་ང་ཚོ་གལ་ཆེན་པོ་ཆགས་བསྡད་ཡོད་རེད་ད། Тэгэхээр бид нар ийм одоо аюултай нөхцөл байдгийн байх шүү гэдгийг танин мэдж явах чухал шүү. ཡང་རེ་ཁ་ཤས་སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་ནས་ཁས་ལེན་གྱི་འདུག་ག། Зарим хүмүүс урд хойд төрлийг хүлээн зөвшөөрөөд байгаа хэрнээ. དགེ་བ་ཟེར་ཡག་སྡིག་པ་ཞིག་ནི་ཁས་ལེན་གྱི་འདུག་ག། Буян бас нүгэл хилэнц энэ нүгэлтэй үйлдэл шүү гээд бас зөвшөөрөөд мэдээд байдаг. ཡིན་ན་ཡང་སྐུར་པ་འདེབས་ཡག་དེ་ཚོ་སྣང་མེད་བཞིན་འགྲོ་དོ་མི་མང་པོ་འདུག་ག། Гэсэн хэрнээ нөгөө муулах, гүжирдэх тэргүүтэн үйлдлүүдийг ямар ч одоо хэмжээ хязгааргүй хийгээд явж байдаг хүмүүс байж байдаг. འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་བསམ་པ་ལ་ང་ཚོ་དངོས་གནས་དྲང་གནས་ཀྱི་ད་ཕྱོགས་ཕྱོགས་སུ་འགྲོ་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད་ཤག། Ийм байгаа учраас хаа хаанаа л хийж байгаа номоо яг жинхэнэ ном болгож хийж явах нь чухал байна. སངས་རྒྱས་ཀྱི་ཆོས་ཀྱི་བཤད་སྟངས་ད་ད་དང་ཅིག་སྐྱེས་བུ་གསུམ་གྱི་ལམ་གྱི་རྣམ་གཞག་ཞིག་དེ་རེད་ད། Ер нь Бурхан багшийн айлдсан сургаал номлолын яг үндсэн ойлголт нь бол саяны гурван төрөлхтний мөрийн зэрэг гэж хэлээд байгаа энэ юм. འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་བསམ་པ་ལ་ཅིག་ཆོས་ཅིག་ཤེས་པ་ན་ལམ་སང་ཚོང་ལམ་འགྲོ་གི་རེད་བསམ་ཡག་ལམ་སང་ན་ཚ་དྲག་འགྲོ་གི་རེད་བསམ་ཡག་དེ་འདྲའི་བསམ་མནོ་བཏང། Тэгэхээр ном буян хийнэ гэнгүүт л хийж байгаа найман арилжаа нь тэр даруйдаа л ном буян хийгээд эхлэнгүүт нь найман арилжаа нь сайжраад өвчтөй байсан бол өвчин нь эдгэж илааршаал ингээ явчихна гэж бодоод. 어 거꾸로 샤브름 དེ་འདྲ་ཚོང་ལམ་འགྲོ་ཡག་དང་ན་ཚ་སེ་ཡག་ཡོད་དང་ཡོང་གི་རེད་བ། Дээдийн ном буян дотроос гүрэм засал заслын номнууд ингээд хийлгэхэд яг барцад орчихсон байгаа ажил төрөл эргээд бүтэмжтэй болох тэргүүтээ гүрэм заслаар засагддаг номнууд гэж бай юмнууд гэж байдаг. བར་ཆད་ལ་བརྟེན་ནས་ཅིག་ལས་ཀ་ལམ་མི་འགྲོ་ཡག་དང་ཅིག་གདོང་ཞུགས་ནས་ན་དེ་ཡོག་དེ་ཚོར 100% ཕན་གི་རེད་བ. Гүрэм засал хийлгээд ном уншуулаад засрах юмнууд гэж байдаг. Жишээлэх юм бол ямар нэгэн барцасаад орчоод ажил төрөл ингээ бүтэхгүй байгаа. Эсвэл нэг ийм ад дон шүгэлжээд бие өвдөд байгаа гэх тэргүүтээ ийм нөхцлүүдэд бол засал гүрэм хийлгээд зүгээр болчихдог. ཚང་མ་བར་ཆད་མ་རེད་བ. Гэтэл л бидний амьдрал дээр одоо тохиолдож нүүрлэж байгаа бүхий л нөхцөл байдал бүгдөөрөө барцасаад байна гэж байхгүй шүү дээ. ང་ཚོ་ལས་འབྲས་ཀྱི་རྣམ་གཞག་ཁས་ལེན་གྱི་ཡོད་རེད་བ། Яагаад вэ гэхээр бид үйлийн үүрэг гэж юмыг бүгд хүлээн зөвшөөрдөг шүү дээ. བསོད་ནམས་ཆེ་ཆུང་ཁས་ལེན་གྱི་ཡོད་རེད་བ. Буян ихтэй, буян багатай гэдгийг хүлээн зөвшөөрнө. འཕྲོད་བསྟེན་ཡག་པོ་བྱེད་དགོས་རེད་ང་ཚོ་ལབ་གི་ཡོད་རེད་བ། Бид нар одоо эрүүл мэндээ сайн бодож явах хэрэгтэй гэж бүгд л ярьдаг. ཁ་ལག་རྙིང་པ་དེ་ཚོ་མ་ཟ་ང་ཚོ་ལབ་གི་ཡོད་རེད་བ། Хуучин одоо муудчихсан биенд хор хөнөөлтэй хоол хүнс битгий хэрэглээ гэж бүгд л ярина мэднэ. འཕྲོད་བསྟེན་ཡག་པོ་མ་བྱས་པའི་ན་ཚ་དེ་ཚོ་སྨན་པ་བསྟེན་དགོས་རེད་མ་གཏོགས་དེ་སྐུ་རིམ་ཞབས་རིམ་གྱིས་དྲག་དགོས་རེད་ཟེར་དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ། Гэтэл нөгөө муудчихсан биед хор хөнөөлтэй хоол идэхээр бие өвдөнө гэдгийг мэдсээр байж тэр биед хор хөнөөл хүргэх хоолыг ингээ идчихэд бие нь өвдөд ирэнгүүт гүрэм засал хийлгэнэ гээд яваадах юм бол энэ биш вэ шүү дээ. དེ་སྨན་པ་བསྟེན་དགོས་རེད་བ། Энэ үед эмч анагаахын одоо салбар руу чиглэх хэрэгтэй шүү дээ. འོ་དེའི་ས་མཚམས་དང་དབྱེ་འབྱེད་དེ་སོ་སོ་ཡག་པོ་ཞིག་ཧ་མ་གོ་ན་ཅིག་ན་ཚ་ཞིག་ན་བ་ཡིན་ན་ཆོས་ཤིག་ད་ཚོང་ཞིག་ལམ་འགྲོ་ཆོས་ཤིག་ཨ་དེ་ལམ་མ་འགྲོ་བའི་གནས་ཁ་ལ་ཨོ་ད་ཆོས་མི་འདུག་ཟེར་ནས་ལྟ་བ་ལོག་སྟངས་ཅིག་དེའི་ཐོག་ལོག་གི་འདུག་བ། Гэтэл үндсэн өөрийн одоо хураасан сайн муу үйлүүд өөр дээр ингээ боловсроод өөрийн хураасан үйлийн үр өөр дээр ингээ боловсарч байхад ямар нэгэн юм болонгуут л гүрэм засал хийлгэн ч гэдэг юм уу, эсвэл өө энэ дээдийн ном хийгээ явахаар ингээд өвдөөд энэ ч гэдэг юм уу, барцаасаад гарч ирээд байна. Энэ нь бурхны сургаал шашин чинь хэрэггүй юм байна гээд ингээд нөгөө үйлийн үрийг хүлээн зөвшөөрдөг хэрнээ үйлийн үр нь боловсроод байхад түүнийг өөр юм болгож ингээ ойлгоод яваад байна шүү дээ. ኦ དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་ཆོས་བྱེད་སྟངས་ཤེས་ཡག་དཔེ་གལ་ཆེན་པོ་རེད། Ийм байгаа учраас үндсэн энэ ойлголтуудаа ном хэрхэн яаж хийх вэ гэдэг эдгээр аргачлалуудыг сайн танин мэдэх нь чухал шүү. སེམས་པ་བཟང་པོ་བཟང་བ་ཙམ་མ་ཡིན་པ་སོ་སོ་དངོས་སུ་ཡོང་ང་དྲ་དཀའ་ལས་རྒྱག་བྱེད་ཡག་དེ་ཀོ་དེ་ལ་དཔག་པའི་གི་དེ་ནི་འབྲས་བུ་ཆེན་པོ་ཐོབ་གི་རེད་བ། Сайхан санаагаар сэтгэлээ эзлүүлээд буюу бодит сэтгэлээр ингээд эзлэгдээд тэгээд бодит сэтгэлээр санаагаа эзлүүлсэн төдий бус бүр энд биеэрээ хүрж ирээд ингээд буян номдоо ингээ оролцоод явах юм бол сайхан санаа үүсгээд зүгээр сууж байхаас илүүтэй их буян хураах боломжтой байдаг. སོ་སོ་དངོས་སུ་ལག་ལེན་བསྟར་བ་ཡིན་ན་རིམ་པས་རིམ་པས་སྡིག་པ་དག་འགྲོ་གི་རེད་སྒྲིབ་པ་དག་འགྲོ་གི་རེད་ཨ་ནི་བསོད་ནམས་ཚོགས་བསགས་འོང་གི་རེད་བ། Ийм байдлаар яг ном хийх аргачлалаа ингээд мэдээд тэгээд ном буяны зүг чиглээд сайн хичээгээд ингээ яваадах юм бол зөнгөөрөө өөрт байгаа тэр нүгэл хилэнцтэй хилэнцүүд ингээд багасаад. Тэгээд буян бүр туршилтай, буяныг ихээр ингээ хурааж чадах чадамжтай болоод эхэлдэг. སྡིག་པ་མ་མྱོང་ཉེ་དང་དགེ་བ་སྟོབས་ཆེ་ཉེ་སླེབས་པའི་སྐབས་ལ། За, тийм байдлаар нүгэл хилэнцтэй үйл ингээ багасаад буян ингээ зөнгөөр аривдаад ирэхээр 아 ནི་ཡ་སོ་སོ་གི་ཆོས་ལ་དད་པ་ཆེ་ནས་ཆེ་ནས་འགྲོ་རེད. Ийм байдал руу буюу нүгэл хилэнц багасаад буян сайн ингээ аривдаад ирэхээр Бурхны сургаал номлол шашиндаа улам одоо сүжиг аривдаад байдаг. ཨོ་དགེ་བ་སྒྲུབ་ཡག་ལ་དགའ་སྣང་དང་སྤྲོ་སྣང་སོ་སོ་སོ་སོ་དགའ་བ་ཡོང་གི་རེད། За, ийм байдлаар их сүжигтэй сүжиг ариван болчих юм бол буяны зүгийн зүйл хийхдээ маш их ийм баясал туршилтай хийдэг, итгэх зүтгэлтэй болоод ирдэг. སངས་རྒྱས་དང་བྱང་ཆུབ་སེམས་དཔའི་གི་བྱིན་རླབས་འཇུག་གི་རེད། За, ийм итгэх зүтгэл үзэгдээд ирэх үед бол Бурхан бодисаттва нарын тэр адистэд өөрт ирж байгаа нь яг бодит тэр юм а гэж. དེ་ནས་མཆོད་པ་རྣམ་དག་ཅིག་ཡོང་གི་རེད། За, ийм нөхцөл байдалд нэгэнт хүрчих юм бол жинхэнэ асар ариун ном хийгч хүн болж хувирна. ཆགས་སྡང་ཤུགས་ཆུང་ནས་འགྲོ་བ་ཡིན་ཚེ་འདི་ལ་ཡང་སྐྱིད་པོ་ཡོད་རེད། За, ийм байдлаар сайн номч ингээ болчих юм бол нөгөө хүсэл шунал уур хилэн төдий чинээгээр ингээ багасчихна гэсэн үг. Тэр хүсэл шунал уур хилэн хэдий чинээ багасна. Энэ амьдрал ч гэсэн асуудлууд маш их зэгсрэх болно. ང་ཚོ་སེམས་འཁྲུག་ཡག་མང་པོ་ཅིག་ཆགས་སྡང་གིས་འཁྲུག་དེ་གསལ་པོ་རེད་བ། Бидний сэтгэл санаа ийм таагүй байдалд орж байгаа чинь ихэнх нь хүсэл шунал уур хилэнгийн эрхэнд орсноос улбаатай. སྐྱེ་བ་ཕྱི་མ་ལ་གནོད་ཡག་གི་སྡིག་པ་བསགས་གི་མ་རེད་སྡིག་པ་ལ་འཛེམ་གི་རེད་ལས་འབྲས་ལ་བརྩི་སྲུང་བྱེད་ནས་འགྲོ་གི་རེད་ལས་འབྲས་ལ་གུས་ཞབས་སླེབས་གི་རེད་དེ་ལ་བརྟེན་ནས་སོ་སོ་ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་གནས་སྐབས་དང་མཐར་ཐུག་གི་དོན་ཐམས་ཅད་ད་དེ་ནས་འགྲུབ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། За, ийм байдлаар сайхан ном хийдэг хүн болчих юм бол нүгэл хилэнцтэй үйл үйлдэхээ ингээ болих нь нүгэл хилэнц үйлдүүлдэг нөгөө уур хилэн хүсэл шуналын сэтгэлүүд хүчин сулраад ингээ багасаад ингээ явчихна. За, ингээд зөв замаар ороод ингээ явчих юм бол энэ дараа төрөлдөө нөгөө сайн заяан төрөх, тэгээд нийт зовлон зорчлонгоос ингээ гэтлэх, бүр эцэстээ гэгээрсэн бурхны хутгийг олох гээд энэ зорилгоуддаа ийм байж ижил хүрнэ шүү дээ. ཚེ་འདི་ལ་ལུས་བདེ་བ་སེམས་སྐྱིད་པ་ཡོད་ཙང་ཁོ་མི་ཚེ་བདེ་སྐྱིད་དང་ལྡན་པ་ཟེར་ཡག་དེ་ཆགས་པ་རེད། Ийм сайхан санаатай болчих юм бол буянлаг, буян хийдэг болчих юм бол бие эрүүл, сэтгэл санаа бол маш тийм амар тайван байдалд ингээд шилжинэ. За, ингээд ирэх юм бол бие эрүүл, сэтгэл санаа ингээд тайван байх юм бол бид нар энэ насандаа жаргалтай гэж хэлдэг үсттэй. ཚེ་ཕྱི་མ་ལ་ཕན་པའི་དགེ་བ་ཡག་པོ་སྒྲུབ་ཐུབ་པ་ཡིན་ཙང་འཇིག་མི་ཚེ་དོན་དང་ལྡན་པ་ཟེར་ཡག་དེ་ཆགས་པ་རེད་ད། За, ийм байдлаар асар ариун буян номоо хийгээд ингээд энэ нэг насыг ингээд дуусгаж чадах юм бол дараа төрөлдөө нөгөө сайн заяанд төрөх уг шалтгаанаа хүн хийчлээ гэсэн үг. Тэгэхээр чин энэ насыг утга учиртай өнгөрүүлжээ гэсэн дүгнэлтэнд хүрнэ. Яагаад вэ гэхээр дараа төрөлдөө сайн заяанд төрөх хүртэл сайн заяа གཅིག་པོ་མ་རེད། ཚེ་འདི་དགེ་བ་སྒྲུབ་པ་ཡིན་ཙང་སྐྱེས་བུ་གསུམ་གྱི་ལམ་གྱི་ཉམས་ལེན་བྱེད་པ་ཡིན་ཙང་མིའི་ལུས་རྟེན་ཐོབ་ཡག་ཐར་པ་ཐོབ་ཡག་སངས་རྒྱས་ཀྱི་རྒྱུ་ལ་འགྲོ་བ་ཡིན་ཙང་ད་དེ་ལས་ལྷག་པའི་མི་ཚེ་དོན་དང་ལྡན་པ་ཞིག་ཡོང་ས་ཡོད་མ་རེད། Тэгэхээр дараа төрөлдөө сайн заяанд төрөх, цаашлаад зовлон орчлонгоос гэтлэх, бүр эцэстээ гэгээрсэн бурхны хутгийг олох уг шалтгаануудыг энэ амьдралд хангалттай сайн хийсэн учраас энэ амьдралыг утга төгөлдөр өнгөрүүлжээ гээд насны эцэст бодох боломжтой. 어 다 ང་ཚོ་ཆོས་ཞེས་པའི་སྙིང་པོ་དེ་ལ་དེ་འདྲ་ཞིག་དགོས་རེད་ད་ང་ཚོ་ལ་དགོས་ཡག་དེ་དགེ་བ་རེད་མི་དགོས་ཡག་དེ་སྡིག་པ་རེད། Тэгэхээр бид нар ном хийе гэх юм бол нэг ийм байдлаар хийж чадчих юм бол яг жинхэнэ одоо сайн байна гэж. ང་ཚོ་དགོས་ཡག་དེ་སྡིག་པ་ཅིག་མི་དགོས་ཡག་དེ་སྡིག་པ་རེད་དགོས་ཡག་དེ་དགེ་བ་རེད། Бидэнд хэрэгтэй юм нь юу вэ? Буян. Хэрэггүй юм юу вэ? Нүгэл хилэнц шүү дээ. དགེ་སྡིག་ཟེར་ཡག་དེ་བསམ་མནོ་བཏང་སྟངས་ཐོག་སླེབས་དགོས་རེད་ད། Тэгэхээр хэрэгтэй буян хэрэггүй тэр нүгэл хилэнц гээд байгаа чинь бид нар хувь хүн өөрийн санаа бодлоос ихээхэн хамаарж байна шүү гэдгийг сайн бодоорой. ང་ཚོ་བདེ་སྐྱིད་ཟེར་ཡག་དེ་བསམ་མནོ་བཏང་སྟངས་ཐོག་བསྡད་འདུག་ག། Бид нар амар одоо жаргалантай байх гэдгээ бас буруу бодоод байдаг. ང་རང་ཚོ་འདུག་བསམ་མནོ་ཡག་པོ་ཞིག་བཏང་ད་ང་ཚོ་བདེ་སྐྱིད་ཟེར་ཡག་དེ་ག་འདྲ་ཅིག་ལ་ངོ་བཟུང་དགོས་རེད་ངས་དེ་ཚོ་ཧ་གོ་གི་འདུག་ག། Бид нар бодоод сайн ингээ бодоод үзэх юм бол би яг ямар жаргалыг хүсээд байна вэ гээд яг ямар сайхан тэр амгалан жаргаланд амьдрмаар байна гэж яриад байгаагийн тэр амгалан жаргалан гэж яг юуг би хэлээд байгаа юм болоо гээд өөрөө сайн асуух хэрэгтэй. སོ་སོ་སོ་སོ་བསམ་མནོ་བཏང་ཡག་ཐོག་བསྡད་འདུག་མ་གཏོགས་མཐའ་གཅིག་ཏུ་བདེ་སྐྱིད་འདི་རེད་ཟེར་བསྟན་ཡག་མི་འདུག་ག། Тэгэхээр бид өөр өөрсдөө ингээ бодоод ийм нөхцөл байдлыг л би. Гоё сайхан жаргалтай амьдрал гэж хэлээд байгаа юм байна гээд хүн болгон өөр өөрийнхөө тэр нэг таашаалтай амьдралыг одоо танин барина уу гэхээс биш амар амгалантай амьдрал гэж энэ юм шүү гээд нэг тийм амьдрал тавиад өгөх боломж байхгүй. དཔལ་འབྱོར་ཞེ་དྲག་མེ་སྒྱོགས་ཅིག་ཡིན་ན་ཨོ་ད་དཔལ་འབྱོར་རྒྱ་ཆེན་པོ་ཆགས་ན་ད་དེ་ནི་བདེ་སྐྱིད་རེད་དྲན་འདུག་གི་རེད་པ། Тэгэхээр зарим нэг нь жоохон эд аваар хомсдмол хэн нэг нь нэг эд аваар элбэг болчих юм бол жаргал шүү дээ гээд бодоо байж байх нь вэ? ནད་པ་བཟོ་འདྲ་ཆུ་ད་ན་ཚ་འདི་དྲག་སོང་དེ་ནི་སྐྱིད་པོ་རེད་དྲན་འདུག་གི་རེད་པ། За зарим нэг хүнд өвчин одоо инэлээд байж байгаа хүн бол энэ өвчин л нэг эдгэрээд эрүүл болчих юм бол жаргал шүү дээ гэж бодож байгаа байх. མིག་མེ་སྒྱོགས་ཅིག་ང་མིག་ཡོད་པ་ཆགས་སོང་དེ་ནི་སྐྱིད་པོ་རེད་དྲན་འདུག་གི་རེད་པ། Нэг хараагүй хүн бол би нэг хараа орчих юм бол жаргалтай байх юм шүү дээ гээд бодох байх. རྒྱུ་མེད་པ་དེ་རྒྱུ་ཆེན་པོ་ཆགས་ན་ཚ་དེ་དྲག་མིག་ཡོད་མེད་པ་མིག་ཡོད་པ་ཆགས་ན་ད་ག་དུས་ནི་སྐྱིད་པོ་བསྡད་གི་རེད་ཟེར་ཡང་བསྡད་གི་མ་རེད་པ་ཡང་དེ་ལས་ལྷག་བསམ་བློ་བཏང་འདུག་བ། За гэтэл эргээд саяны эд авааргүй хэрнээ эд аваартай болоод баян болчихно гэсэн баян болоод жаргалтай болчихно гэж бодож байсан хүн өвчтэй байж байгаад эдгэрээд жаргалтай болно гэж бодож байсан хүн нүдгүй байж байгаад нүдтэй хараа ороод би жаргалтай болно гэж бодож байсан. Энэ гурван тохиолдол гурвуулаа нөгөө нүдгүй нь нүдтэй болоод өвчтэй нь өвчингүй ингээд болчлоо гэхэд яг нөгөө хүсэж байсан шинэ жаргал өөрт нь ирсэн үг бол бас л үгүй юм. Нүдгүй байсан, нүдтэй болсон. Нүдтэй болсныхаа дараа өөр нэг жаргалыг эрэлхийлэх болно. 어 དེ་ད་སོ་སོ་གི་ཅིག་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་སྟངས 어 ཚེ་ཕྱི་མ་ལ་ཕན་སྟངས་དེ་ཚོ་ད་བསམ་བློ་བཏང་སྟངས་དེ་ཚོ་གལ་ཆེན་པོ་རེད། Ийм байгаа учраас хүн та өөрөө яг ямар нөхцөл бүрдэх юм бол жаргалтай амьдрах гээд байна. Энэ хийгээд дараа төрөлд юу танд жаргал авчрах гээд байна. Түүнийг танин сайн бариад за түүнийг бүтээхийн тулд явах хэрэгтэй. 아 སོ་སོ་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་ཀྱིས་དགེ་བ་སྒྲུབ་ཡག་བྱེད། Өөр өөрсдөд боломж хамгийн л одоо боломжийг ашиглаад буян сайн хураадаг байх. སོ་སོ་འབྲེལ་བ་ཡོད་རྒྱུ་དེ་ཚོ་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་དེ་བྱས་པ་ཡིན་ན་དགེ་བའི་བསྐུལ་མ་ཆགས་འགྲོ་གི་རེད་གོ་སྐབས་ཡག་པོ་ཞིག་རག་འགྲོ་གི་རེད་པ། Өөрөө одоо буян ном дуршилтай байхаас гадна өөрийн эргэн тойронд ингээд ойр дотно барилгатай холбоотой байгаа хүмүүсээ аль болох тийм буян хийхэд нь дурдж буянд оруулж байх хэрэгтэй. སོ་སོ་རང་ཉིད་སྤྱན་རས་སྒོམ་ཡག་དེ་སྤྱན་རས་སྒྲུབ་ཡག་གི་བག་ཆགས་ཁྱད་པར་དེ་ཞིག་ཡག་འོང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр маний бүтээлд оролцоод мань уншаад энэ Жанрайсэг бурхны үүднээс энэ бүтээлийг хийж байгаа чинь өөрөө ирээдүй Жанрайсэг бурхан болох уг шалтгаанаа хийж байгаа гэсэн үг. མདུན་ལ་དཀྱིལ་འཁོར་གྱི་གོ་ས་ལ་མདུན་བསྐྱེད་ཀྱི་སྤྱན་རས་གཟིགས་སྒོམ་དེ་ལ་ཕྱག་འཚལ་མཆོད་པ་ཕུལ་ཤེས་པ་ནི་བསོད་ནམས་དཔག་ཏུ་མེད་པ་བསགས་ཡག་སྡིག་པ་དག་འགྲོ་ཡག་དེ་ཡོང་གི་རེད། Тэгэхээр энэ өмнө ширээн дээр Жанрайсэг бурхны хот мандлыг ингээ байгуулсан байна. Энэ хот мандал энэ байранд Жанрайсэг бурхан бодитой заларсан байгаа шүү гэсэн бодлыг сайтар төрүүлээд тэгээд энд мөргөх, өмнө нь нүгэл хилэнцээ наманчлах, тахил өргөх тэргүүтээ буяны үйлдлүүдийг чадал чинээгээрээ хийгээд юм бол асар их хэмжээний буян хурааж чадна. སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ཨོ་མ་ནི་པད་མེ་ཧོང་ཟེར་ཡག་དེ་ཅིག་ལམ་ཐབས་ཤེས་གཉིས་བསྟན་ཡོང་གི་རེད་ད་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་དང་སྟོང་ཉིད་བསྟན་ཡོང་གི་ཡོད་རེད་ད། Жанрайсаг бурхны зүрхэн тарин Ом мани падме хум гэд тарин арга билэг хоёрыг үзүүлдэг гэж үздэг. Арга болсон бодийн сэтгэл, билэг болсон хоосон чанарыг оносон билэг хоёр энэ хоёрыг гаргадаг. ཨོ་ཉིན་རེ་བཞིན་དུ་ལམ་ཐབས་ཤེས་གཉིས་ལ་ཡ་བག་ཆགས་ཡག་པོ་བཞག་ན་ནི་སངས་རྒྱས་ཀྱི་ཆོས་གཟུགས་ཀྱི་སྐུ་འབྲས་བུ་དེ་སྒྲུབ་ཡག་གི་ཨ་ནི་ཡ་ནུས་པ་ཁྱད་པར་ཅན་བཞག་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр арга билэг хоёуланг нь өөртөө багтаасан энэ тарныг өдөр тутамдаа энэ олон тоогоор уншиж байна гэдэг чинь тэр арга билэг хоёрыг өөрт төрхийн авьяасыг зузаан суулгаж өгч байна гэсэн үг. Тэгэхээр эцэстээ энэ арга билэг хоёрыг авч хэрэгжилж явсаар үр дүнд нь бурхны одоо лагшинг олж авна гэж үздэг. Тэгэхээр чинь арга билэг хоёр гэгээрсэн бурхны лагшинг олохын үндсэн авьяасуудыг өөртөө суулгаж байна гэж үзэх нь. དུས་གསུམ་གྱི་སངས་རྒྱས་ཐམས་ཅད་བརྩེ་བ་སྙིང་རྗེ་ཆེན་པོ་རང་གཟུགས་གྱུར་པའལྷ་ཡི་དང་ཨ་ནི་གོ་ཡ་ཐུན་མོང་མ་ཡིན་པ་ཆགས་ཀྱི་ཡོད་རེད་པ། Жанрайсаг бурхныг 3 цагийн бүхий л бурхадын энэр нигүүлсэнгүй сэтгэл нь дүрсэнд ургасан Жанрайсаг бурхан юм а гэж үздэг. དངོས་གནས་བྱས་ན་སྤྱན་རས་གཟིགས་ལ་བརྟེན་ནས་ཚེ་གོང་འཕེལ་གཏང་གི་རེད་ཐུབ་རེད་ན་ཚ་མེད་པ་བཟོ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་ནོར་སྒྲུབ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་ཚང་མ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр нигүүлсэнгүй сэтгэлийн мөн чанар нь дүрсэнд ургасан учраас энэгээр энэ сайхан сэтгэл. Өөрт одоо хөгжих ийм боломж байна. Ер нь бол Жанрайса бурхан дээрээс ингээд шүтэлцээд нас барцах байдаг юм уу, өвчин амарлуулах байдаг юм уу, эд таваар ариудуулах байдаг юм уу, бүх хүч нь Жанрайса бурханд байгаа юу гэвэл байгаа. ཁྱེད་རང་ཚོ་འདི་མ་ནི་སང་འོ་མ་ནི་པེ་མེ་ཧོང་ལང་དུ་སྡུག་བསྔལ་གྱིས་མནར་བའི་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཀྱི་ཆེད་དུ་རང་བཞིན་གཅིག་གི་བསམ་བློ་འཁོར་འོང་གི་འདུག་ག་ཀོ་བྱང་ཆུབ་སེམས་ཀྱི་དྲང་བ་འཁོར་འོང་གི་འདུག་ག། Тэгэхээр та бүхэн ингээд л сэтгэлээ сайхан төвлөрүүлээд ом мани падме хум гээд ингээд таринаа ингээд уншаа суухаар ингээд цаанаасаа ингээд зөнгөөрөө зовлонтой бүхий л амьтдыг ингээд зовлонгоос нь ангижруулахын тулд юм шүү гэсэн тэр зовлонтой амьтдыг бодож нигүүлсэнгүй сэтгэл ингээд зөнгөөрөө та бүхэнд ингээд төрж байгаа. Энэ чинь 69 бурхан өөрөө нөгөө нигүүлсэнгүй мөн чанарт одоо бурхан юм а гэдгийг нь илтгэж байгаа юм. ཁྱེ Энэ 69 бурханы нэг нөгөө ялгамжаа ялгаа нь юм. ཁྱེད་རང་ཚོ་ཚེ་གི་ལྷ་ཅིག་སྔགས་བགྲང་གི་ཡོད་པ་ཡིན་ན། За жишээлэх юм бол өөр нэг насны бурханы тариныг та бүхэн тоолоо сууж яа гэж бодъё л доо. ཀླུ་སོ་ད་ང་ཚ་ཚེ་རིང་པོ་གནས་ཀྱི་རེད་བསམ་ཡ་ཞིག་ལས་འོང་གི་རེད་བ། Насны бурханы тарин ингээд уншаад сууж байхад бүх цаг үе биш ч гэлээ гэсэн хаяа хаяада за энэ тариныг уншаад миний нас уртсаж байгаа байх аа, уртсаж байгаа даа гэсэн нэг өөрийн насыг уртсах талаар ингээд бодлууд жоохон жоохон орж ирээд байх магадлалтай. སྨན་གྱི་ལྷ་སོ་ནི་སྒོམ་གི་ནི་ད་ངའི་ན་ཚ་དྲག་གི་རེད་བསམ་ཡ་བློ་སུར་སུར་སླེབས་འོང་གི་རེད་བ། Бас отчийн талын, эмийн талын, анагаахын талын ийм одоо бурхны тарин ингээд уншиж байхад бас өвчин амарлах, урт наслах тэргүүтээ өөрийн өвчин насны талаар бодлууд бас эргэлдэнэ. ནོར་གྱི་ལྷ་ཅིག་འགག་ས་གིན་ད་ངའི་དཔལ་འབྱོར་ཡག་པོ་ཆགས་ཀྱི་རེད་བསམ་ཁོ་ཚེ་འདི་ལ་འབྲེལ་འོང་འདུག་བ། За өөр бас нэг эд таварын холбогдлолтой бурхны тарин уншижээ гэж бодъё. За тэгвэл за ингээд өөрөө уншаад ингээд шүтээд ах юм бол миний эд таваар аривдана даа ч гэдэг юм уу. Өөрийн эд таваар аривдах талын бодол бас ингээд жоохон жоохон ч болтол нь ингээ орж ирээд байна. Ингээд дээр дурдсан бүхий л тохиолдолд энэ насны ямар нэгэн юмтай ингээд татагдаад холбогдоод байна гэж ойлгож болох нь. ཚེ་འདི་ཞེན་ཆགས་བློ་དེ་ཤུགས་ཆེན་པོ་ཡོང་ས་མེད་པ་ཡིན་ཙང་ཨ་ནེ་འདི་ལ་འཚང་ཁ་ཤིག་ཤིག་ཤིག་ཡོང་མཁན་ཉུང་ཉུང་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། ཚེ་འདི་གཅིག་གི་དོན་དག་དེ་ཤུགས་བློ་དེ་ཤུགས་ཆེན་པོ་དེ་ཡོང་ས་མེད་པ་ཡིན་ཙང་ཨ་ནེ་འདི་ལ་མ་ནི་ཟག་ས་ལ་འཚང་ཁ་ཤིག་ཤིག་ཤིག་བསྡད་ས་མི་ཡག་མི་རག་ཡག་གི་མང་པོ་ཅིག་ཡོང་ཡག་དཀའ་ལས་ཁག་པོ་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр энэ маний бүтээл маань өөрөө энэ насны ямар нэгэн юмыг одоо аривдуулах, энэ насны ямар нэг юмтай юм холбогдолтой ямар нэгэн бодол өөрт төдийлөн төрдөггүй ийм байгаа учраас энэ суух суудал маань хүртэл юм хүрэлцээтэй хүмүүс нэг айхтар ингээл олноороо ингээд шавж суухгүй байгаа нь анзаарэгдэж байна. 어 야, དེ་ནི་ཐ་མ་དེ་ལ་ག་རེ་བཤད་ཡོད་ཟེར་ན. За ингээд эцэст нь юу вэ гэхлээр སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་གསུངས་ཡོད་རེད། Бурхан багш айлдсан байдаг. ངས་ནི་ཁྱོད་ལ་ཐར་པའི་ལམ་བསྟན་ཐར་པ་རང་ལ་རག་ལས་ཤེས་པར་གྱིས་ཟེར། Би та нөгөөдөд гэтлэхүйн зам мөрийг ингээ үзүүлсэн. Гэтлэх үгүй чинь та бүхэн өөр өөрсдийн гарт нь байгаа шүү гэж айлдсан байдаг. དེ་ག་རེ་གསུང་གི་རེད། སངས་རྒྱས་ཀྱི་བསླབ་བྱ་ད་ང་ཚོ་མང་པོ་གོ་ཚར་རེད་མང་པོ་ཉན་ཚར་རེད། ད་རང་ལ་རག་ལས་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр энэ дээр юу гэж байгаа вэ гэхлээр одоо яг бид нар мэтийн хүмүүсэд бурхан багшийн сургаал номлолыг хангалттай ихээр ингээд сонсчихсон байгаа. Чихэндээ сонссон уу гэвэл сонсцсон байгаа. За одоо яах хэрэгтэй вэ гэхлээр тэр сонссон тэр номоо амьдрал дээр хийж хэрэгжүүлэх нь л хамгийн чухал байна. ད་སོ་སོ་ལག་ལེན་མ་བསྟར་ན་པ་དེ་ལོ་ནི་ལོ་ཤོ་ཤོ་དེ་ནི་དེ་ཕན་གྱི་མི་འདུག་ག། Тэгэхээр яг өөрөө хувь хүн өөрөө л тэр сургаал номлол дээр амьдрал дээрээ хийж хэрэгжүүлээд номын хэлдгээр бол анхаараа авлага хийнэ гэж ярьдаг. Яг ингэж л хийхгүй байх юм бол зөндөө олон жил ном ингээд сонсож яваад ч гэсэн бодит байдал дээр хэрэгжүүлэхгүй л яваад байх юм бол тус гарахгүй гэж. དཔེར་ན་ས་གཅིག་གཞན་པ་ཞེ་དྲར་ཟེར་ཡ་ཞིག་འདུག་ག། གཞན་པ་ཞེ་དྲར་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཚིག་ཤེས་ཤིག། А бурхан багшийн нэг дөрвөн мөрт байдаг. ས་བཅད་གཞན་པ་ཞེ་དྲར་ཟེར་ཉམས་ལེན་ཞིག་ཡོད་རེད། Сайж ёсны нэг Шимба шидар гээд дөрвөн мөрт анхаарал авлагын мөр байдаг. ས་སྐྱ་གོང་མ་རྣམ་ལྔའི་གྲས་གཅིག་རྗེ་བཙུན་འཇམ་དཔལ་དབྱངས་སྒྲུབ། རྗེ་བཙུན་འཇམ་དཔལ་དབྱངས་དངོས་སུ་ཞལ་གཟིགས་རེད། Тэгэхээр энэ дөрвөн мөрт үүсэл нь юу вэ гэхлээр саж ёсны одоо дээр үеийн дамжлагын нэг лам бүтээл хийгээд Жанрын Манчар бурхныг яг бодиттой бүтээгээд тэгээд Манчар бурхны нягуур учирсан. Тэгээд Манчир бурхан өөрт нь айлдсан байдаг. རྗེ་བཙུན་འཇམ་པའི་དབྱངས་ཀྱིས་དོན་དག་ཡེ་ཤེས་པ་རེད། Тэр үед Манчир бурхан дөрвөн утгыг тэр хүнд айлдсан байна. ཚེ་འདི་ལ་ཞེན་ན་ཆོས་པ་མ་རེད། Энэ насанд шунах юм бол номч биш ээ. བདག་དོན་ལ་ཞེན་ན་བྱང་སེམས་མ་རེད། Өөрт шунах юм бол бодисадва биш ээ. ཨོ་ད་དེ་འདྲ་བྱས་ནས་ཚིག་ག་མ་གཏོགས་གསུངས་ཡོད་མ་རེད། За, ийм байдлаар дөрвөн мөрт айлдсан байдаг. རྗེ་རིན་པོ་ཆེ་རྗེ་བཙུན་འཇམ་པའི་དབྱངས་དངོས་སུ་ཞལ་གཟིགས་ནས་གདམས་ངག་དེ་ལམ་གྱི་གཙོ་བོ་རྣམ་པ་གསུམ་གསུངས་ཡོད་རེད། За, тэгвэл Богд 100% дээдэс Манчир бурханд нянгаар учраад Манчир бурхан Богд 100% дээдэст бас мөрийн гурван эрхмийг л голчилж айлдсан байдаг. ངེས་འབྱུང་དགོས་རེད། Магад гарахуйн сэтгэл хэрэгтэй. བྱང་ཆུབ་སེམས་དགོས་རེད། Бодит сэтгэл хэрэгтэй. སྟོང་ཉིད་ལྟ་བ་དགོས་རེད། Хоосны үзэл санаа хэрэгтэй. ཉམས་ལེན་བྱས་ན་ནི་དེ་གི་ཐར་པ་དེ་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་ཐོབ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། Энэ гурвыг анхааран авлага хийж чадах юм бол орчлонгоос гэтэлсэн гэтэлгүй бүхнийг болгоосон бурхны утгыг олох боломжтой гэж айлдсан. ད་ཉམས་ལེན་མ་བྱས་ན་ཨ་ནི་ཅིག་ཅིག་ཅིག་ཐོབ་སོང་ཅིག་ཅིག་ཅིག་རག་སོང་ཟེར་ཡག་དེ་རེད། ཨ་ནི་རག་ཡོད་མེད་གང་ཞིག་རག་པ་ལ་སོ་སོ་བསམ་མནོ་གི་ཀུན་སློང་ལ་རག་ལས་དགོས་རེད་བ། Тэгэхээр анхааран авлага хийхгүй л байх юм бол хичнээн одоо ном сонсоод ном аваад дамжуулж аваад нэмэр байхгүй юм. Тэр дамжлага ном эрх авшиг ингээ авч байхад тийм юм оллоо, тийм юм авлаа гэсэн хуран мэдэл үүсгээрэй гэж ярьж байдаг. Тэгэхээр тэр үед тэр бодол санаа нь бол бясалгалын маш сайн одоо чанартай хийж ээж тэр дамжлага элдв янзын юмыг ингээд авдаг. Тэгэхээр яг тэрийг бодит байдал дээр авч байгаа үгүй нь ч бас эргэлзээтэй юм а гэж. ཨོ་ཡ་ད་གང་ཐུབ་ཞིག་གི་ཀུན་སློང་དེ་འདྲའི་ཞིག་སྒོ་ནས་མ་ནི་རྩ་བ་ཡིན་ན་དེ་ནི་ང་ཚོ་སེམས་ལ་བྱིན་རླབས་འཇུག་གི་རེད་དེ་ནི་ང་ཚོ་ཆོས་པ་ཡག་པོ་ཆགས་ཀྱི་རེད། Тэгэхээр та бүхэн манай бүтээлд оролцож байгаа цаг хугацаанд сэдлэн дээр дурдсан мэтчлэн аль чадах чинээгээр ингээд сайн байх хэрэгтэй. Ингээд сэдэл сайтай энэ буяны үйл ажиллагаанд оролцоо явуулах юм бол сэтгэл адис тэд нь ингээд сайн орж өгч чадна. Сэтгэл адис тэд ингээд буугаад ирэх юм бол сайхан номын зам мөрөөр ингээд орох боломжтой шүү. ཕྱོགས་བླ་མེད་ཀྱི་གདམས་ངག་ཡོད། Нэг талаас одоо багшийн увдис гэж байна. དེའི་སྟེང་ལ་སོ་སོ་ཉམས་ལེན་བྱེད་པ་ཡིན་ན. Дээрээс нь багшийн увдис байгаад дээрээс нь өөрсдөө анхааран авлага хийж чадвал དངོས་གནས་ཕན་ཐོགས་ཡོང་གི་རེད། Тус эрдэм заавалчгүй гарна. ད་སོ་སོ་ལག་ལེན་མ་བསྟར་བ་ཡིན་ན. Өөрөө хувь хүн та өөрөө анхааран авлага хийхгүй хийж хэрэгжүүлэхгүй байх юм бол དགེ་རྒན་ཞིག་སླེབས་ནས་ཤེས་ཡ་འདི་ག་རང་ཤེས་ཀྱི་རེད་དགེ་རྒན་གཉིས་སླེབས་ནས་ཤེས་ཡ་འདི་ག་རང་ཤེས་ཀྱི་རེད། Та л өөрөө хийж хэрэгжүүлэхгүй анхааран авлага хийхгүй явж явах юм бол нэг багш ирсэн ч иймэрхүү л одоо сургаал айлдах нь, хоёр дахь нь ирсэн ч ялгаагүй л энийг ярина. 3 4 цаашлаад хэдэн ч багш дистралаараа заларсан энэ ярих юм нь адилхан шүү дээ гэж. ཨོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་སོ་སོ་སོ་སོ་གི་ལག་ལེན་བསྟར་དགོས་འདུག་ག། Тэгэхээр явж явж хамгийн чухал юм нь юу вэ гэхээр бид өөрсдөө тус тусдаа өөр өөрийн сэтгэл дээр хийж хэрэгжүүлэх нь хамгийн чухал юм байна гэдгийг онцлъё. ངས་ད་འདི་ལབ་ཡིན་པ་སངས་རྒྱས་ཀྱིས་ངས་འདི་ཁྱོད་ལ་ཐར་པའི་ལམ་འདི་ཐར་པ་རང་ལ་རག་ལས་ཧ་གོ་དགོས་རེད་ཟེར། Түрүүн бурхан багшийн нэг ишлэл байсан шүү дээ. Би та нүгүүд гэтэлхвийн одоо аргачлалын зам мөрийг нь бол заагаад өгцөн. Тэгэхээр тэр зам мөрийг авч хэрэглээд гэтэлхүүгүй чинь та хувь хүн тань өөрөөс чинь хамаараад биш шүү, хамаарна шүү гээд бүр сургаалдаа айлдсан байх шүү дээ. ཨོ་ཡ་ད་དེ་རིང་དུས་ཚོད་སོང་ཡིན་ཟེར་འདི་འདྲའི་ཅིག་ལ་བཞག་ཞོག་གི་ཡིན། За, ингээд өнөөдөр цаг болсон юм шиг байна. Ингээд өндөрлөё. ཁྱེད་རང་ཚོ་དགེ་བ་ལ་རྗེས་སུ་ཡི་རང་ཡིན། Та бүгдийнх нь буянд даган баясъя. ཨོ་ཡ།